За, яг одоо би танартай аж ахуйн тарныг уншиж танилцуулах гэж байна. Энэ аж ахуйн тарныг уншсанаар хүн маш их амжилтанд хүрдэг энэ жишээнүүд олон байгаа. За, энэ аж ахуйн тарныг уншсан хүмүүс маш их амжилтанд хүрнэ гэдгийг дахин хэлье. Гэхдээ энэ аж ахуйн тарны дотор та бүхэн таалагдахгүй Бурхан, Христ, Йохова гэсэн үг хэлэг гарч магадгүй. Хэрвээ та нар Христийн бурхан шүү Иесус Христийг дургүй бол заавалчгүй тэдгээр үгнүүдийг давтан хэлэх огт шаардлагагүй бөгөөд та нар өөрийнхөө өөвчилж болно. Гэхдээ Христ, Йохова, Бурхан гэсэн үгнүүд өөрийн гэсэн өндөр вибрацтай, өөрийн гэсэн давтамжтай ийм ич итэ үгнүүд байгаа юм шүү гэдгийг бас мэдээд авчих нь зүйтэй байх. За, нэгдүгürt энэ, хоёрдугарт гэх юм бол энэ тарныг үнснаа. Нэг гэр бүлд гайхамшигт өөрчлөлт гарч сар гаруй хугацаанд ирсэн гэдэг өөрчлөлт гарч ажил амьдрал нь оргонгороо эргэж сайжирсан байдгаа. Тийм учраас энэ тарныг би та бүхэндээ хүргэж байна. За, энэ тарныг уншаад, энэ тарныг өөрөнгөсөн монгол хэл дээрээ хөрвүүлээд, тэгээд нөхөртөөгөө хамт уншсан, амжилтанд хүрсэн хүн бол Швед улсад амьдардаг нэгэн гэр бүл байж байгаа. За, Швед улсад амьдардаг энэ гэр бүлийн эхнэр нь одоо Швед дэх нүүбийн байгууллагад төслийн менежерээр, төслийн зохицуулагчаар ажилладаг. За, нөхөр нь болохоор Шведийн сүшиний гонцонд ахлахтайгаар ажилладаг ийм болсон байж байгаа. Ийм учраас энэ тарныг та бүхэнд дамжуулж байгаамаа. Тэгээд чадах ядгаараа өөрийнхөө хэллэгээр өөрийнхөө уншлаа. Та бүхэнд хүрх хэсгийг би мэдэхгүй. Гэхдээ та бүхэн энэ өгнүүдийн цагийг ч барахгүй гэсэн үг шүү дээ. Тийм учраас энэ тарныг зүгээр одоо хоолоо хийж явахдаа ч юм уу, автобус машинд явж явахдаа ч юм уу уншаад байж болно гэсэн үг. Тэгээд мэдээж хэрэг бол ич хэдгэл гэж байдаг гэдэг та бүхний итгээсэй гэж бодож байна. Та нарын ажил амьдрал маш хурдтайгаар өөрчлөгдөн, таны хүснээр өөрчлөгдөн, сайн сайхан болно гэдэг би 100% итгэлтэй байна. Харин та бүхэн хүрсэн амжилтаа өөрийнхөө эн видеоны доор байгаа хэсэгт бичиж үлдээвэл маш сайн байна. Олон хүнд энэ бол амжилттай бүтээлийг авчирна гэдэгт би октоос эргэлцэхгүй байна. Мөн хэрвээ манай сувгийг цааш нь сонирхож байвал, манай сувгийг дэмжиж байвал та нар subscribe дараад, like дараад өгөөрэй. Тэгвэл бид бас маш их баяртай болно. Тэгээд та бүхэн дутлан суугаад миний чадан ядан үйлсэн энэ текстийг өөрсдөө уншаад сонсоод тэгээд амжилтанд хүрээрэй гэж хүсэн ирүүлж байна. Баярлалаа. Ац жаргал. Төрхөөс миний өмнө надад төлөвлөгдөж, надад цаанаасаа өгөгдсөн тэр их аз жаргалтай би яг одоо өнгөж байна. Миний аз жаргалын сав дүүрч бас бэлхаж байна. Сав минь аз жаргал баяр баясгалантайгаар бэлхаж байна. Миний л гисэн хязгааргүй сайн сайх минь над руу мянга мянган замаар урсан ирж байна. Миний л энэ гайхалтай ажиргал нь гайхалтай замаар надтай ирсэн. Хязгааргүй ажиргал минь зөвхөн надад л үлдэхээр ирсэн. Санаанд минь багтамгүй аз жаргалыг агуулсан гайхширлууд өдөр бүхэн над дээр ирэхэд уртдах замаа би гайхшин хардгаа. Зам дээр минь зогсох арслан луу би зориглосон алхахгүй, харин тэр арслан биш жижигхэн эрх хав байсныг би сая танд би зөв хөглөгдсөн ад жаргалтай гэрэл цацруулсан миний зүрх сэтгэлд айдас үгүй. Ад жаргалын суурин уулын чулуу бөгөөд тэр үрд миний сайн сайхан бүхэн яг одоо яг энэ мөчд над руу эргэлт буцалтгүйгээр тасралтгүйгээр улам ирчтэйгээр урсан
орж байна. Миний аз жаргал болов. Бурхны аз жаргал. Тимээсч хинч түүнийг над руу урсан орж ирэхэд нь саад хийч чадахгүй. Хинч түүнийг булааж авч бас чадахгүй. Бурхантай би нэгэн би бөгөөд зүрхний минь хүсэл бас түүнтэй нэгэн адил юм аа. Үргэлжийн аз жаргалтай байгаадаа. Үргэлжийн эрүүлэнх байгаадаа. Үргэлжийн эрдэг хангалуун байгаадаа. Бас үргэлжийн хайрын эрчим дунд байгаадаа би маш их талархаж байна. Хөг их шиг минь ойнгалах нь данжин яг таарсан. Харин би ад жаргалдаа бүрэн бүрэн унгасан. Би өөрөө ад жаргалын сорон зүн болсон. Бас би намуухан салхиар өөрийн аз жаргалаа өөртөө татгаа. Бурхны надад зориулсан санаа төгс төгөлдөр бөгөөд байнгын үргэлжийн байдаг. Зүрхний минь чин хүсэл нь ариун бөгөөд бас төлбөртэй. Юунд ч үс сатаарх бөгөөд яг одоо ивэл ерөөлөөр ич хэдийн замаар надаар дамжиж байна. Хайр. Би бурхантай нэгэн би тул бурхны хайр, бурхны аз жаргалтай нэгэн цол юм аа. Дотор минь орших Христийн гэрэл бүх төрлийн айдас, тухайлбал, эргэлзээ, уур хилэн, атаа зүтөөрхлийг алчиж байна. Харин бурхны хайр надаар дамжин, надад соронцлогдон татагдаж, би зөвхөн альваа зүйлийн сайн сайхныг олж харангаа төгс төгөлдөр бүхнийг өөртөө татаж байна. Төгс хайр нь надаар дамжигдаа санаанд минь торсон садаа болгоныг ариусган цээрлэж сэтгэлийг минь хором мөч төдийд ариусгаж байна. Амжилт. Ариун дээд үүлийн өмнө замууд нэгдэж миний гисэн бүх зүйл ивэл ерөөлийн доор ичдийн замлнаа замлаар над дээр ирж байна. Өөчрч муудсан бодлыг өөчрсөн зүйлсийг би суллан явуулж байна. Харагтун би бүхнийг шинэлэг болгов. Боломжгүй мэт санагдаж байсан сайн сайхан бүхэн одоо надаар дамжин биелж байна. Санаанд ороогүй гайхамшиг яг одоо надтай тохиолдож байна. 4 зүг 8 зогсоос амжилтын салхинад руу үлээж баруунаас, зүүнээс, урдаас, хойноос хязгааргүй сайн сайхан минь над дээр ирж байна. Доторх Христ минь сэрсэн. Би одоо надад заяагдсан
төгс сайхан хувь заяагаа биелүүлж байна. Төгсгөлгүй сайн сайхан бүхэн хязгааргүй олон замаар над руу урсан орж ирсээр байна. Би цангаад ирдэн баясч байна. Яагаад гэвэл Йохова миний өмнө алхаж замыг гэрэлтүүлэн бүхнийг надад амар амгалан болгож бас амжилттай болгож байна. Би хуйлан ирэх амжилтаа талархан хүлээж авч байна. Харин замдаа таарсан бүхнийг давж бас арчин өргөжшилнэ. Учир нь би ариун сүнстэй хамтарч Бурхны надад зориулж бэлдсэн тэр ариун төлөвлөгөөг дагаж байна. Миний сүнслэг дээр цус огшов. Би ямар ч нөхцөлд хинтээч эн тэнцүүгээс ч илүү. Сайн сайхны минь өмнө чих минь нээлттэй, нүд минь нээлттэй, чих минь соргогын соргог, хязгааргүй боломжуудын баясгалаас би хурааж хүртэж байна. Хос жавтас минь зогцол бүхий тэнцвэртэй амар амгалан бөгөөд соронцон мэт байна би. Би бурхнаас өөрт заяагдсан миний гэсэн бүхний өөртөө татж байна. Миний хүч бол бурхны хүч, эсрэг гүцэх аргагүй хүчтэй. Ариун дэдис дараалал одоо миний оюун ухаан би болон ажил төрөлд минь би болсон. Би тунгалаг тодор харч ирчтэй хурдтай хөдөлдөг бөгөөд хамгийн агуу хүлээлт болгон ичидийн замаар надаар дамжин бийлтгээ. Сүнслэг дээд түвшинд өрсөлдөөн гэж үгүй. Минийх байхаар заяагдсан бүхэн ивээх өгөгцөн. Миний доторх шинхэн ертөнц одоо миний юм. Иисус Христийн нэрийн өмнөөс нээгдэж байна. Харагдун, би чиний өмнө хувь заяаны нээлттэй хаалгыг тавилаа. Хин ч үүнийг хааж чадахгүй, яагаад гэвэл үүнийг томхоглон суйрлуулсан. Хувь заяаны урсгал одоо эргэсэн. Тиймээс бүгд одоо над руу урсаж байна. Би өнгөрснийг халж гайхалтай одоо цагт амьдарч байна. Ариун дэд оюун ухаан алдагдсан боломж гэж үгүй. Нэг хаалга хаагдхад өөр хаалга нэгцэн. Ичидийн ажил, ичидийн замаар миний байдаг. Би ичидийн цалингаар, ичидийн үйлчилгээ
өгдөгөө. Миний доторх суу тухаандан одоо сүллэгцсэн. Би одоо хувь заяагаа нийлүүлж байна. Өр, би өрийг үгүйс гэж байна. Ариун дэд оюун ухаанд өр гэж үгүй. Тиймээс би хинд ч ямар ч өргүй. Авлага шаардлага бүхэн яг одоо ивэл ерөөлийн дор ичдийн замаар замхран арилв. Би өрийг үгүйс гэж байна. Ариун дэд оюу хаанд үр гэж үгүй. Хинч надад ямарч үргүй. Бүх зүйл тэмцэн. Би хайр өршөөлийг илгээж байна. Худалда. Та нарын үзүүлсэн бараа үйлчлэгэнүүд зөв хүндээ зөв үнээр төгс ажиргалыг бэлэглэн зарагдсан талархаж байна.